Ирэх жилээс бол дэлхийн нийтэд нэг 120 мянга 20 мянган тонн ураны эрэлт байна. Гэтэл дэлхийн бүхий л улс орнууд бол нэг 80 мянгыг л нийлүүлж чадах юм байна. Тэгэхээр ураны үнэ зах зээл дээр өсөх нь бол дамжихгүй болж байгаа. Эрэлт нийлүүлэлтийг харахаар. 2028 онд бол бас энэ ураны одоо дэлхийд бол том бүүм болох чинь шүү дээ. Тэгэхээр бид тэр тоглолтоос бол хоцорч бас болохгүй юм аа. Ингээд нэг жилд нэг 2500 тонн одоо нийлүүлдэг болчвол бид бол нэг дэлхийд эхний 4 5-д орох бололцоо бол бүрэн дүүрэн баг. Анх тэр 97 онд тэгээ би бас хэлээд байсан, тэр Цэнгүн гишүүний төрж исэн өдөр эхэлсэн тэр төлөөлөгчийн газар чинь 27 жилийн хугацаанд хэлэлцээд байдаг бид нар. Гэтэл энэ 27 жилийн хугацаанд Казахстан гэдэг улс борлуулалтаараа дэлхийд тэргүүлээд эхэлчихлээ шүү дээ. Тэгэхээр бид нарт нэг тийм хугацаа алдаад байх одоо боломж байхгүй. Үндсэн хуулийн 6-гийн 2 дээр энэ газрын хэвлийн баялаг, байгалийн баялагын дийлэнхийг ард түмэн эзэмшинэ гэсэн энэ суурь зарчмыг хангуулах гэж л энэ хэлэлцээрийг хийя гэдэг энэ зарчмаа бариад одоо тэр хоёр ерөнхийлөгчийн төрийн айлчлалын үеэр протокол тусгагдсан юм бэл. Тэнд бол яг энэ газрын хэвлийн баялагын 50 дээр нэмэх нэгийг хэрхэн хангуулах вэ гэдэг зарчмаа л барья гэж шийдсэн. За, өнөөдөр үндэсний баялагын сангийн хуулиар тэр 34 хүртэлх 50 хүртэлх хувийг үнэ төлбөргүйгээр эзэмшинэ гэдэг энэ заалт бол маш хэрэгтэй заалт хэдий ч яг Оюутолгойн хөрөнгө оруулалтын гэрээтэй адилхан ногдлоо шиг хэдэн жилээр хойшлохыг бол би тааж мэдэхгүй. Тэгээ зардлаа өсгөж ногдлоо шиг хуваарилдаггүй юм арга залтай болчихлоо шүү дээ. Тэгээ өнөөдөр 5% амнаатаас Оюутолгойн гэрээ бол 800 сая доллар төлөгдсөн юм бэл. Энэ бол бодитой Монгол улсын төсөвт орсон нь. Гэтэл бид нар хэрвээ 34 хүртэлх хувь ч юм уу 50 хүртэлх хувийгаа төр эзэмшинэ гээд явах юм бол ногдлоо шиг авах хугацаа хэдий хүртэл хойшлох юм мэдэхгүй. Тийм учраас тэр төрийн эзэмшлийн 34-ийг амнаатаар оруулах нь зөв юм байна. Амнаатаар орлуулахдаа үргэлж одоо үнэ нь өсөж байгаа энэ ураны эрэлт нийлүүлэлтээ харж байгаад ингээд заагаад өгчих нь зөв юм байна гэж зорьсон. Энэ ч утгаараа одоо суурь амнат 5, тусгай амнат 5, тэгээ өсөн нэмэгдэх амнат дахиад өнөөдрийн үнийн үнээр бол 81 2 доллар гэж үзэх юм бол 14. Энэ бол дэлхийн жишгтэй харьцуулахад маш өндөр ашиг худалдаа нөөц ашигласны төлбөр авч байгаа бид нар. Тэгэхээр энэ бол маш өндөр тоо. Тэгэхээр энэ бол тухайн компани ашигтай ашиггүй ажиллахаас үл хамааран борлуулалтаас нь авна гэсэн. А үүн дээр нэмэгдээ юу нэмэгдэх юм? Аж ахуйн нэгжийн орлогын албан татвар. Үнэхээр тэр 6 тэрбумаас давчих юм бол 25% орлогын албан татвар төлнө шүү дээ. 25. Дээрэс нь ус бохирдуулсны төлбөр, ашигласны төлбөр гээд дээрэс нь бид хэлэлцээрийн явцад юу яригдсан бэ гэхээр тэр Дорногов аймгийн Улаанбаатар суман дээр 1 сая долларыг одоо тэр нийгмийн дэд бүтцэд зарцуулна гэдгийг тохиръё гэж ийм зарчмаа тавьсан. Тэр орон нутаг хөгжих ёстой шүү. Цаашдаа Улаанбаатар сум өөрөө тосгон болж хөгжих ёстой. Тэнд тэр 1 сая доллар нь очих ёстой. Дээрэс нь энэ амнат өндөр байгаагийн зорилго бол өнөөдрийн үндэсний баялагын сангийн хуулиар 65%-ийн амнаатыг аваад үлдсэнийг нь орон нутгийн хөгжлийн сан, тогтворжуулалтын сан хоёрт хувааж хийнэ. Тэгэхээр орон нутагтаа бол очих өгөөж нь бол хамаагүй өндөр байна л гэж ингэж үзээд байгаа юм л та.